эрхэмшүүдээ Монгол улсын 2024 оны төсвийн төслийн 2 дахь хэлцүүлгийн 1-р хуралдаанаас удаанаар хийх үед төсвийн тоосолттой холбоотойгоор шаардлагатай бол холбогдох хувьд тогтоолын төслийг боловсруулах санал дэмжигдсэн тул Монгол улсын их хурлын шуулганы хуралдааны дигийн тухай хуулийн 40-р зүйл заасны дагуу төсвийн байнгын хорооноос тогтоолд өөрчлөлт оруулах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулан 2023 оны 11-р сарын 9-ний өдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Малчин мал бүхий этгээдийн бэлтгэсэн үндэсний боловсруулах үйлдвэрт тушааж татварын цахим төлбөрийн баримтын систем дүргэгдэж баталгаажсан хоньны ноосны килограмм тутамд 1000 төгрөг, тэмээний ноосны килограмм тутамд 2000 төгрөг, сарлагын хөврийн килограмм тутамд 100000 төгрөгийн урамшуулал олгох зохицуултыг нэмэлт тусгаар үндэсний үйлдвэрлэгчдийг дэмжих ажлын байрыг нэмэгдүүлэх зарим арга хэмжээний тухай Улсын их хурлын 2011 оны 30-р тогтоолд өөрчлөлт оруулах тогтоолын төслийг боловсруулсан. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед гишүүдээс зарчмын зөрүүтэй санал гараагүй бөгөөд тогтоолын төслийг анхны хэлэлцүүлгээр нь батлуулах гормийн санал гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын их хурлын дэдраг эрхэм гишүүдээ тогтоолд өөрчлөлт оруулах тухай улсын их хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал түгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгнө анхаарал тавьсан баярлалаа.